За, сайн юм уу? Влог. Влог. Сайхан сайхан амарсан аа. За, сайн. За, сайн юм уу? Сайн юм. Сайн уу? За байц. Алейкум ассалам. За, сайн. Сайн явж байна. За, сайн явна уу? Сайн явж байна. За, хааш явж байгаа вэ? Халдун хайрхан. Халдун хайрхан руу явж байна. За, бид нар Халдун хайрхан руу явж байна. За, нэг сайхан цайлчих, тийм ээ. Мөнгөн морь. Ба. Аа, сайхан бензинээ шүү. Багануурт дүүргэсэн. Аа, шүнж бас нарваалч магадгүй. Нарваалж магадгүй байхгүй. За, цагаан арал. Цагаан арал гэдэг газар ирж байна. Цаг агаар сайхан байна. Энд гэхдээ машинтай орж байхад орчдөг юм бах та. Дэрэлжиг гол молоос харагддаг шүү. Тухайн халдун нэг алсаас харах адил юм байна. За, энэ бол одоо ингээл эндээс мөнгөн мөртөөс Тэрэлжийн гол тэгэл овоо нутгийн тусгай хамгаалтын газар таван салааны өөр хориодын пост, Илүүрийн гол отог. За, ингээл дээш яваал ингэсээр гол халдун хайрхан шиг тэр байна шүү дээ. За, Босготэнгэрийн таван дээр л дээ. Одоо энэ дээр Тэнгэрийн даваанаас цааш гурван элэгтэн босромогийн хавдалтны мөр бүү бараг гэж. Гадаад хүн явахгүй. Тийм шүү дээ. За, энэ нэг азарган чаны яваа. Дотор нь тэнгэрийнх гэж шүү дээ. Доторх нь тэнгэрийнх. За, сэтгэгдлээ хуваалц. Оо, янз янз. Янз наа. Зам аргаа сайхан байна, тийм ээ. Оо, янз янз. Цагаан биш. Цагаан байна. Дээрэс нь цаг агаар сайхан байна. Чи түрүү ирэх гээд байсан үү? Би Тэр харин энэ дугуй нь айгүй аймар хэлтрээд шунал таарангуут шууд. Янз юм байна. Цаг агаар сайхан байна. Хайрхан маань бас биднийгээ бас хүлээж авч байгаа юм шиг байна оо. За, халдуныхаа барааг харлаа. Маргааш өглөө эрт бараалхана даа. Янз цаг агаар сайхан байна. Үүлгүй байна. Тэр олж ирсэн бол. За, эрчүүдийн орой хоолоо. Энэ бол харин энэ хаагуур нь гомь нь орох юм бол доо. Гомь байгаа. Гомь байна. Таймад л юм аа. Аа, өглөө боллоо. Хайрхан дээр босож байгаа хүмүүс. За, одоо ингээ авиралт эхлэх гээд. За, одоо ингээ бидний авиралт эхлэх байна. Ингээл ийш өгсөн дөө. Тун ногоон дээр ирлээ. Бид нар аль хавьд алхаж байна? Аа, За, Халдун.. Опа. Ямар ч байсан ингээд бид ингээд зорьсон газар ирлээ. Цаг агаар сайхан байна. Аа, ингээд манай хоёр бөх. Ингээд баярлаа.